Монгол улсын нэг хүний эрхийн үндэсний комисс үзүүлж байна. Энэхүү бүтээлийг Европын холбооны санхүүжилтээр хэрэгжиж буй дэмжих бүлэг болон хүний эрхийн сургалтаар туслах малчдыг чадваржуулах нь төслийн хүрээнд бэлтгэв. Бүтээлийн агуулга нь Европын холбооны байр суурийг илэрхийлэхгүй болно. Хувь хүний хөгжил. Тал нутгийн өглөө. Цэндийн хотел үүр хаярч байхад үнэгээ саагаад дуусч байна. Сүү цагаагаа боловсруулах тэдний хотелийн замгүй нэгэн өдөр эхэллээ. Сүрмээ гадаах ажлаа амжуулаад орж иртэл утсан дуурч байна. Утсаа автал анги найз оргил маань залгаж байлаа. Миний найзаа сайн уу? Хөдөөний хүнтэй суугаад малчин болсон гэлөө? Сайн уу? Манай хүн чинь нөгөө ангийн шинэхүү штэ. Харин чи сонин хүн байх чинь хүнтэй суусан уу? Найз нь сая сургуулаа төгсөөд ажилд орсон. Ажлынхантайгаа гадуур явж байна. Хүнтэй суугаад арай л залуутад байна шүү. Одоо тэгээд хөөхд гарах чинь оройтож байгаа юм шүү. Миний найз ингэж хөдөө хөөрч гадаа гандаж хитэн малын боол болж явах учиргүй л сэрглээ охин байсан да. Боол болох юу ахав дээ? Чи ч хотын юм болжээ. Эртэд нэрээ ээжтэй чинь таарсан. Малчны зээл аваад явж байна лээ. Тийм ээ, найз нь байрны урдчлагаа цуглуулад. За за очихоороо тухтай болзээ. Ер нь мал дээр байгаа ч гэсэн өөрийгөө байнга хөгжүүлж үеийнхнээсээ хоцрохгүй байх юм шүү. Мэргэжил боловсралтай хүмүүс ч сайхан юм аа. Өгөөмөр тал хоршооны эрхжилийн төлөвлөгөөг хилэлцэж байна. Багийн төвийн байрт хуралдаж буй уг хурлын эндэр дээр балжар, цэнд, шинхүү нар сууна. За, бүгдээрээ сайн байцгаана уу? Хурлаа эхэлцгээе. Манай өгөөмөр тал хоршоо өнгөрсөн 6 сарын хугацаанд үр бүтээлтэй ажиллаа. Санхүү мөнгөтэй холбоотой тайланг танилцуулж дууслаа. Одоо харин эрэгчл юу хийх талаар саналаа өгье. Энэ жилийн үйл ажиллагаагаа үргэлжлүүлсэн дээр гэж бодож байна. Хэдих ажил төлөвлөвөл бидний малчны ажил цалгардах сөрөг талтай шүү. Зөвөө зөв. Зөвөө зөв зөв. Ажил төлөвлөөд байвал бид амжуулаад байна шүү дээ. Ирч хүч амжилт үтэл аримтаал байж дээ. Янз бүрийн үйл ажиллагаа хэрэгжиж байгаад олон сайн тал байна. Гэвч хоршооны удирдлагад эмэгтэйчүүдийн төлөөллийг оролцуулах саналтай байна. Дэмжиж байна. Хоршооны гишүүдээ мэрэгжил болон хувь хүнийх нь хувьд хөгжүүлэх ажил оруулах саналтай байна. Ер нь бидний туслах малчид цаашид хөгжих боломжтой залуу улсууд байгаа учраас туслах малчдынхаа хөгжилд бас анхаараасаа гэсэн санал оруулъя. Их зүйтэй санал байна. 21-р зуунд ч нэ малчин гэдэг ойлголт их өөр болж байгаа талаар ярьж бичих болсон. Иймд бид хүний хөгжүүлэх талаар ярилцах нь зөвөө. За, бид нэг нэгнээсээ суралцж, соёл уламжлал өвлөж, ажил хөдөлмөрт хамтран зүтгэж, өнөөдөр ингээд эвлэлдэн нэгдээд нэг нэгээ сонсч байгаа нь ч гэсэн өнгөрсөн хугацаанд хөгжсөн болохыг нэг талаараа харуулдаг юм биш үү? Малчид бид нар чинь цаг уурч, мал иймч, газар зүйч, ургамал судлаач, хүнсний технологич, ойдлчин, байгаль хамгаалагч зэрэг олон мэрэгжил ур чадварыг эзэмшсэн улс. Хувь хүнийхээ хувьд ч тэр Монгол хүний хамгийн зөв илэрхийлэл байж ирсэн шүү дээ. Тийм ээ. Гэхдээ өнөөгийн нийгэмд малчин бидэнд, ялангуяа малчин эмэгтэйчүүд бидэнд хувь хүнийхээ хувьд хөгжих, дэвших шаардлага байна гэж үзэж байна. За за, тэгвэл манай эмэгтэйчүүд тусдаа ярилцаад хоршооны удирдлагад нэр дэвших болон хувь хүний хөгжлийн асуудлаа ярилцаад дараагийн хурал дээр танилцуулчих, тийм үү? Эмэгтэйчүүд тусдаа хуралдаж байна. Миний бодлоор хувь хүний хөгжлийн асуудлыг бид өдөр тутмын амьдралаас эхлэх хэрэгтэй гэж бодож байна. Хувийнхаа зорилгыг тодорхойлох нь ч бас зөв. Хувь хүний хөгжил гэхээр боловсрал мэдлэг шинээр эзэмшихийг хилээд байгаа юм биш үү? Шинээр боловсрал мэдлэг эзэмшихээс илүүтэйгээр өөрсдийн сайн чаддаг зүйлсээ өөр олон янзаар илүү сайн хийх чадвартай болох нь чухал байна. Харилцааны чадвар гэж их ярих болж, уг нь бид өдөр тутамдаа бүх насаар л харилцаж байгаа үст дээ. Ер нь ирүүл байж л хөгжин шүү дээ. Нодин ирсэн
явуулын амбулаторын үйлчилгээ их таалагдсан. Энэ жил илүү олон хүнийг хамруулах, нарийн мэрэгжлийн эмч нэмэх талаар санал тусгая. Бид нэр хувь хүний харилцаа хандлага, зөв дадал зуршил, цаг төлөвлөх зэрэг чадварт суралцахын тулд заавал нааш цааш явж багшурах хэрэггүй баха. Хувь хүний хөгжлийн сайн ном захиалж авцгаая. Тэгвэл явуулын номын сан ажилуулж бүгд уншсан номнуудаараа хилцүүлэг хийх ажлыг тусгая. Бид нар өглөөнөөс орой хүртэл үнэн эмал хүүхэд шуухад хоол унд гисээр байтал ном унших, хэлэлцэх, ярилцах, хөвжих цаг гарах юм болоо да. Үүний чинь л харин цаг төлөвлөх гээд байгаа юм шүү дээ. Цаг болон ажлаа төлөвлөөд эхлэхээр цаадуулч нь хүндэтгэж үзэхээс аргагүй болно. Би цэцэрлэгийн туслах багшийн сургалтанд суугаад зуны улиралд бага насны хүүхдүүдэд ажиллах саналтай байна. Цэцэрлэг ажилуулах шин гэрийн тухай асуудлаа тавья. Их чухал санаа. Чамайг сураад ирвэл бид нар сар бүрээр нь төлбөр өгч болно. Тэгэхээр ингэж тогтлоо шүү. Нэгдүгээрт хувь хүний хөгжлийн номын сан байгуулж уншсан номоо хилэлцүүлдэг болох. Хоёрдугаарт хүн бүр өдөр тутмын амьдралаа төлөвлөж хувь хүнийхээ хөгжилд зав гаргадаг болох. Гуравдугаарт эрүүл мэндийн явуулын үзлэгийн чанар хамрагдалтад анхаарах. Дөрөвдүгээрт сурмаг туслах багшийн сургалтад хамруулж зуны гэр цэцэрлэг ажилуулахыг дэмжих. Тавдугаарт сумын эмэгтэйчүүдийн зөвлөлөөс хувь хүний хөгжлийн сургалтыг нэг удаа бас авъя. Тэгвэл сурмагийн цэцэрлэг дээр тулгуурлаад номын санга байгуулчихъя. Ер нь хөгжлийн гэр гэж нэрлсэн ч болохоор боллоо. Сүрма хотод сургуульд сурж байна. Сүрма номын дэлгүүрт явж байна. Зуны дэлгэр цаг ирж сүрмагийн цэцэрлэг ажиллаж эхэллээ. Цэцэрлэгт хүүхдүүд зурж будаж байна. Хүүхдүүд биеийн тамирын дасгал хийж байна. Нэгэн эмэгтэй сүрмагийн гэр цэцэрлэгт ирж хувь хүний хөгжлийн сургалтыг зохион байгуулж байна. Эмэгтэйчүүд маш идэвхтэй суралцаж байна. Эмэлгийн явуулын үзлэг болж малчид дугаарлан эмчид үзүүлж байна. Цэнд балжир шинхүү нар ярилцаж байна. Хов хүний хөгжлийн асуудал хөндөгдсөн нь маш сайн хэрэг боллоо шүү. Эмэгтэйчүүд маань эрчүүдтэй амьдралын идэвхтэй болж байна. Бэбинээсээч үлгэр дуурал авч байх шиг байна да. Хамгийн гол нь хамтран ажиллаж хөгжиж байгаа нь л чухал юм да. Гэ энэс жишээ аваад эрэг цун эрэгтэйчүүдийнхээ хувь хүний хөгжил чиглэлсэн ажил төрөл зохион байгуулбал ер нь яасан юм бэ? Болохгүй юу байгав? Эрчүүд гэхэрл уул ширтээд утаа байгуулаад сууж явах ёстой биш. Би ер нь тамхинаас гарч эрүүл мэндэ бодож хөгжилдээ анхаарахар шийдлээ. Яг зөв. Би ч гэсэн ер нь тэгнэ. Энэ эмэгтэйчүүдийн уншаад яриад байгаа ном ер нь буруугүй санагдсан шүү. Шинхүү, чи ер нь хувь хүний хөгжлийн талаар судлаад малчин эрэгтэйчүүдийн хувьд яаж хэрэгжүүлж болох төлөвлөгөө гаргана уу? За, тэгье хаа. Би ер нь номнуудаас нь уншиж байж. Тэгэд чухал зүйлсийг ярьдаг бай. Бид нар ч гэсэн хөгжилдөө анхаарах цаг болсон шүү. Ёстой, ёстой. Гүй ёстой гэснээс би орон хоолоо хийх ёстой. Манай хүн цахим сургалт нь сууж байгаа. За, явлаа шүүхөө. За, за. Хүүхдийн цэцэрлэг шигсэн тарах болчихжээ. Би ч гэсэн хөдөллөө. Энэ хэдэн залуучуудынхаа бодол хүслийг сонсож, дэмжиж байж л нутаг ус минь эзэнтэй болж хөгжих юм шиг санагдах. Дан ганцхан уламжлал ярьж бодол хүслийн барьж хориод байх хэрэггүй юм байт. Шин цагийнхаа хууль дүрм боломж нөхцөлийг өөрсдөө ч гэсэн ойлгож хамтарч зүтгээд байвал хэдхэн жилийн дотор л сэргээд ирдгийг харлаа шүү дээ. Сүрма найз оргилматайгаа уцаар ярьж байна. За сайн уу найз минь? Ажил төрөл нь сайн уу? Сайн сайн. Найз нь чамайг зургтаар харсан. Баяр хүргэе. Малчны хотод ажиллаж байгаа цэцэрлэг гээд улс даяар ярьж байна шүү. Баярлалаа найзаа. Сэгс цагаан богд ууланд сэтгэл байвал жаргал байна гэдэг шиг өөрийгөө хөгжүүлж, өрөөлд тусалж явбал хөдөө нутагт мань хөгжил бас байна.
маргааш цэцэрлэгт ирэх хүүхдүүддээ ирээдүйд ямар хүн болмоор байгаагаа зорж ирээрэй гэж даалгавргсан. Ирээдүйд гэснээш би ер нь өвөл хот орж ирнэ. Тариан талбайхаа наагуур хідэн сайхан чацарган тарина. Харин хэрхэн тардаг талаар сургалтанд суух бодолтой байна да. Хөгшөө чи эртхэн амраач ээ. Ном уншаад суучих юм. Гэн шинхүү уншичаад ёстой хэрэгтэй ном байна. Та заавал уншаарай гэсэн юм аа. Өдөө олон жил мал малчаад ферми аж ахуйн тухай бодож байгаагүй юм байна шүү.